За, сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр би ийм Дубай шоколадтай tower тоглож байгаа. Тэгээд tower-нд маань та нар оролцож tower-ын маань үзэхийг subscribe дараад өгөөрэй. Тэгээд бас like дараарай. Тэгээд subscribe, like дараад өгөөрэй манайхаа. Гуйж шүү. Тэгээд subscribe, like дараад би ингээд шүү дээ. Одоо хоёр удаа унах юм бол тэгээд миний бичлэг шууд конецлогдно. Гурван удаа юм байна. Сайхан конецлогдно. Тэгэнгүүт манайхаа тэгээд би ойр ойрхон юм tower тоглож байна. Энэ миний хоёрдугаар YouTube хаяг болохоор би хоол хийдэг юм. Нэгдүгээрт нь хоёр хоол хийдэг бичлэг юм. Хоёрдугаарт нь нэг юм Roblox дээр тийм tower тоглодог бичлэг юм. Тэгээд миний бичлэгэн дээр like дараад өгөөрэй, subscribe дараад өгөөрэй. Миний бичлэгийг үздэг. Миний үзэлт 1300 байхад миний бичлэгийн 1000 яаж 1000 1252 хүн нь ерөөсөө тийм sub аа дардаггүй юм билээ. Тэгэхээр дараад өгөөрэй. За, тэгээд би одоо нэг юм дээр авираад одоо тортон дээр авирч байна. Тэгээ би аймар шоколаданд дуртай. Тэгээд ялангуяа Дубай шоколад бүр гоё болохоор би Дубай шоколадтай tower тоглосон. Тэгээ та нар маань дэмжиж өгөөрэй. Тэгээ би Дубай шоколаданд дуртай болохоор та нар ер нь Дубай шоколаданд дуртай. Хужаа ч гэсэн гоё амттай юм билээ. Тэгээд би аймар их идсэн. Тэгээд би яаж нэг юм дээр хоёр удаа унаад гурван удаа унасан. Одоо нэг юм дээр гурван удаа ингээд унасан. Энэ бол эхний би ингээд буруу авцсан байхгүй юу. Тэгээ дараа нь гурав дахь удаагаа ингээд унаа. Тэгсэн. За, одоо тэгээд одоо юу байна? Одоо би юу байна? Сая жинээсээ зогсож байгаа. Тэгээд одоо би ингээд дахиад нэг юм дээр дахиад нэг унаа хараарай та нар. Харин би ингээд унах гээд байгаа. Би жоохон ингээд мууд явдаг. Жоохон муу. Тэгээ би дээшээ нэг юу таа таалал тоглоомд жоохон муу даа. Ингээд хоёр дахь унах байгаа. Гурав дахь бүр доош унасан. Тэгээд та нар маань like дараад subscribe дараад өгөөрэй. Би их tower тоглож та нар маань like их like маань 1000 болгоод subscribe маань 100 болгоод өгөөрэй гуйж шүү. Би ингээд YouTube хаяг нээгээд жил болж байна. Тэгтэл миний like, миний subscribe дөнгөж 8 8хан subscribe. Та нар маань миний subscribe-ыг дээшлүүлээд 100 болгоод өгөөч гуйя. Тэгээд бүгдээрээ 1000 1292 хүн юм билээ. 52 гэж буруулсан. 92 хүн ерөөсөө subscribe дарахгүй байна. Гуйж дараад өгөөрэй. За, ингээд бүр доош унасан. Тэгээд энэ хүрээд бичлэг өндөрлөлөө. Миний бичлэг конецлогдсон. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр бай. Та миний унасан хэсэг дээр унасан.